Радиомагнитик индикатор. Радиомагнитик индикатор нь хэрэглэлийн самрын зай хэмнэж агарын хөлхийн байршлыг холбогдох мэдээлэлд нэгтгэхийн тулд соронзон индикаторыг боловсруулсан. RMI нь flux gauge, heating indicator, relative bearing indicator гэсэн гурван индикаторыг нэгтгэдэг. Радиомагнитик индикатор нь хоёр үндсэн зүйтэй байх бөгөөд нэг завч нь ADF, нөгөө завч нь WAR гэсэн хослолыг үтэрдэг. Тодорхойлоход хялбар байх үднээс хоёр зүг ялгаж өгдөг бөгөөд ADF зүүн шаронтой бол WAR зүүн ногоонтой байна. Зүүнний толгонууд нь газрын станц чиглэлтэй бол сүүл хэсэг нь агарын хөлгийн чиглэлийг илэрхийлнэ. Радиомагнитик индикаторын азимутын карт нь агарын хөлгийн соронзон чиглэлийг зааж өгдөг бөгөөд замын шугам буюу lubber line нь ихэвчлэн хэрэгслийн нүрний дээд хэсэгт байрласан бөгөөд тэмдэг эсвэл гурвалжин хэлбэрээр байрласан байгааг харж байна. Мөн заагчт нь WAR болон ADF дамжуулах станцуудын агарын хөлгийн одоогийн байрлалтай холбоотой байгааг харуулдаг бөгөөд товчлуурууд нь нэг төрлийн станцаас хоёрыг багтаасан навигацийн хувьд альч заагчийг ADF эсвэл WAR руу харилцах боломжийг олгодог. Компас карт нь далавч болон сүүлний мэдрэгчээр агарын хөлхийн байрлалдах соронзон хойцогт автоматар тасралтгүй чиглүүлдэг. Үүнийг flux gate гэж нэрлэдэг. Flux gate нь агарын хөлхийн чиглэл хэрэгслийн дээд хэсэгт байхаар азимутын картыг тасралтгүйгээр тохируулдаг тул эсгэгчийн ачаал буурдаг. Flux gate сүлэлэхгүй агарын хөлөг 15 минут тутамд компас картыг шалах хэрэгтэй болдог. Радиомагнитик индикаторын дэлгэцийн мэдээллийг зургаас харуулбал A залт. Энэ бол 1-р зүний тохируулж байрлуулсан станцын байрлал хөтлөх зай. B залт. Анхааруулах тохиол бөгөөд агарын хөлгийн WAR-ийн хүлэн авч буруу ажиллаж байгааг илтгэж байна. C залт. Энэ бол 2-р зүй. Одоогоор NDB тохируулагдсан байгаа бөгөөд NDB чиглэл нь 34.5 болон 16.5 гэсэн чиглэлийг зааж байна. D залт. Энэ нь нисгэгч 200 WAR эсвэл ADF тохируулсан хэсгийг тодорхойлдог. Энэ тохиолдолд зөв WAR тохируулсан байна. E залт. Энэ бол 1-р зүй. Зүүнний сүүл нь NDB-д агарын хөлхийн тохируулсан чиглэлийг илэрхийлнэ. F залт. Энэ нь 2-р зүг WAR эсвэл NDB-гээр тохируулсан хэсгийг тодорхойлдог бөгөөд энэ тохиолдолд зүг NDB тохируулсан байна. G залт. Энэ бол компас карт. Энэ нь flux gate холбогдсон соронзон хойд төлд автоматар тохируулагддаг. H залт. Энэ нь B залттай төстэй анхааруулах тохиол юм аа. I залт нь DME тохиолдж байгаа нь navigation radio хүлийн авахгүй байгааг харуулж байна. G залт. Flux gate-с чиглэлийн мэдээлэл алдаатай болохыг илтгэнэ. Радиомагнитик индикатор нь агарын хөлгийн чиглэл болон WAR ADF газрын станц руу чиглүүлэх мөн дамжуулах хөөсрлөө чиглүүлэх нь системийн гол үүрэг бөгөөд анхаарсаас гарч байгаагаар хөлгийн чиглэлийн мэдээлэл болон ILS marker системээс WAR-ын чиглэлийг ADF системээс ADF-ийн чиглэлийг тус тус харалтуудыг авдаг. Индикаторын ажиллагааг тайлбарлавал ADF хүлэн авахч нь чиглүүлэгч антентэй холбогдсон бөгөөд ADF синхронд оролтыг өгдөг. Синхрон компас картын урд талд байрлуулсан ADF-ч заагч зүгтээ хөндгийн голоор холбогддог. WAR хүлэн авч нь мөн адил антентэй холбогдсон бөгөөд WAR станц ба агарын хүлгийн хоорондох чиглэлтэй холбоотой хоёр гаралтын хоёр дохоогоор хангадаг. Гаралтын нэг нь 136 гэсэн шугамар фазын демилиатор руу шууд холбогддог бол нөгөө нь 136 ба 139 гэсэн шугамуд руу ресолвер болон фазын демилиатороор холбогддог. Демилиатор нь мотор хүчтэй өгдөг хоёр оролтын хоорондох фазын зөрүүний функцтай пропорционал байх бөгөөд тогтмол хүчтэй боловсруулдаг. Моторыг 104-р голын тусламжтайгаар 110-р араанд байрлуулж 58 гэсэн роторын голд холбон 50 гэсэн араатай нэг хэсэгт холбогддог. Гол 46 нь хөндгийн гол болох 41-ээр дамжин WAR заагч зүгч болгодог. Роторын эргэлтийн чиглэл нь WAR заагч зүгээр эргүүлэх бөгөөд Garabagar WAR станцын ардсангуй чиглэлийг заадаг. Анхаарал хандуулсан баярлалаа.